1995 онд анх 20 хүнийг хүлээж авч байсан хүчрхийлэл эсрэг үндэсний төв өнгөрсөн хугацаанд олон мянган эмэгтэйчүүд оختд бодит туслалцаа үзүүлж амьдрах урам зориг өгсөн байгууллага. Төрөөс хамааралгүй энэ байгууллагын ажилчид төр засгийн ажлыг өөрсдийн хүсэл зорилгоор ямарч ашиг харалгүйгээр хийдгээ. Хүчрхийлэлд өртсөн хүмүүсийг хүлээн авч тэднийг хамгаалж ирээдүйд амьдрах ихтгэл найдварыг төрүүлж өгдөг энэ байгууллагт талархах хүн олон бий. Манад одоо өмнөх жил үйлчлүүлчихээ дараа жил бит юм болоо гэдэг ирэх нь бас ховор. Айгүй олон жилийн дараа та нарт баярлалаа. Тэ мэ? Гэхдээ танаа тандааг байсан бол би өнөөдөр амнасаа алдах байсан. Аюулгүй байдлаа алдах байсан. Аа үр хүүхдүүд мань одоо тийм ээ надаас одоо өнчрөх байсан. Үр хүүхдүүд нь сургууль соёлд одоо явахгүй тийм ээ одоо ийм хэцүү байдалд орсон та нарт баярлалаа. Танаа танцар бол миний амьдрал ингээд өөрчлөгдсөн гэд олон жилийн дараа ирж баярлж талархаж байгаа илэрхийлдэг. Чингэлтэй дүүргийн иргэн Болормоо 20 гаруй жилийн турш гэр бүлийн хүчрхийлэл дунд амьдарч ирсэн. Зөвхөн хүчрхийлэл биш, маш аимшигтай хэрцгий тамтан зовоолтдоор 5 хүүхдийнхээ хамтар амьдарч байсан түүний хувьд 1995 онд хүчрхийлэл эсрэг үндэсний төвд хандсанаар амьдралаа өөрчлөх нэг хөшүүрэг нь олжээ. Гэхдээ түнд өнөөдрийн энэ тайван амьдрал тийм ч амар болдоогүй. Асар их зодуур, тамлалт, сэтгэл санааны хямралаас өөрийгөө болон хүүхдүүдээ авч гарахын тулд 20 гаруй жилийн турш тэмцсэнээс ч өнөөдөр илүү ихтэй амьдралыг гэгээлгээр харах болжээ. Сэтгэл зүйн хувилжуун бүх зөвлөгөө тусламж одоо бүх тэр өөрийнхөө амьдралд нөлөөлөх бүх юм тусламж үнэхээр авч амьдарч ирсний хувьд болоод өнөөдөр би ямартай ч болоод одоо энэ хүчрхийлэг бол даван туулаад гарцсан. Тэгээд олон үр хөвттэйгээ өнөөдөр сайн сайхан ингээд амьдарч байгаа юм л хүн байна л та. Гэхдээ гарц би нэртэй номыг 2013 онд Иргэн Болормоо хандаа нэрээр гаргасан байна. Энэхүү ном нь түүний туулж өнгөрүүлсэн амьдралын бүхэл явцолоод сэтгэл өдмөр бодит түүхэд би. Тэрээр энэхүү номоо бусдад сургамж болох үднээс айл бүхэн эвтэй хүүхэд бүрийн нүдэнд ад жаргал гэрэлтэж байгаасаа хэмээн бичжээ. Ханиа зөв сонгож аваарэ, бити яраарэ. Хүн гэдэг нэг л амьдрал нь сайхан амьдралын тул хүний хань шиг одоо толгуур хүч байхгүй тийм болохоор ханиа зөв сонгож аваарай. Хүчрхийллийн эсрэг үндэсний төв Болормоо шиг олон эмэгтэй ээжүүд охтуудад хүчрхийллээс гарах гарцыг нь чиглүүлж харуулж чадсан нэг жишээ нь Иргэн Болормоо юм а. Эцэс нь хүн хорвоод ганц л амьдрна. Тиймээс дарс балбараа гэсний амьдтай бие бие харьлын эмэх сайхан үгээр энэхүү сурвалжлагаа дуусгаж байна.